хамаг явдлыг хоёрхан чавцаар ярьдаг хосгүй нэгэн хөгжмийн зэмсэг. Хялгасыг хялгасаар хөрөөдөгч хөгжим энэ дэлхийд ганцхан бий. Тэр нь морин хуур. Үндэсний онцлогийг харуулсан уламжлалт аялгуунуудыг тоглохоос гадна уртын дууны хамсрал, хөгжмийн чуулга, найрал хөгжимд голлох хөгжим болгож бүр дэлхийн сууд хөгжмийн зохиолчдын сонгодог урлагийн гайхалтай бүтээлүүдийг ч тоглож байна. Хүн морь хоёрын харилцаа зөвхөн монгол хүн л ойлгох үгээр хэлшгүй тэр сэтгэлгээнээс морин хуур үүссэн гэдэг. Харин хөгжим судлаачдын үзэж байгаагаар морин хуур нь их хэл гэсэн утгатай икэл хөгжмөөс гаралтай бөгөөд сүүлд морин толгой дүрслэн урлаж морин хуур хөгжим үүссэн байна. Морин хуурыг анхлан нутаг нутгийн онцлогоос хамаарч ширэн цартай, морин болон хун, арслан, матар толгойдоогоор урлаж байсан байна. Монголын эзэнт гүрнийг байгуулсан Чингис хааны үед төрийн ёслол хүндэтгэл найр цэнгэнийг морин хуур хөгжмөөр нээн эхлүүлдэг байсан түүхтэй. Зөвхөн Монголын ард түмний дунд хөгжиж ирсэн морин хуур хөгжим 20 дугаар зуунд орчин үеийн тайцны урлаг болон дэвшсэн юм. Ингэснээр морин хуурыг өрнийн тоон отож шилжүүлж мэрэгчлийн сургалтыг ч эхлүүлжээ. Манайх урчид 20 дугаар зууны 30-аад оноос эхлэн дэлхийн олон газар орноор аялан цаг агарын янз бүрийн бүс нутагт тоглох болсноор ширэн царна хит халуунд их агшиж дуун шингэрэх, чихтэй газар ширэн сунаж дуу гаргах боломжгүй болдог байжээ. Иймээс морин хуурыг шинжлэх арга замыг хайж эхэлсэн байна. Ингээд 1962 онд Монголын соёлын яамны урилгаар Оросын хийлийн төрлийн хөгжим урлаач Денис Яровоиг урьж уламжлалт хөгжмийн зэмсэг болох морин хуурын ширэн царыг модон цар болгож өнөө үед хэрэглэж байгаа мэрэгжлийн морин хуурыг бүтээлгсэн байна. Морин хуурын нэг онцлог нь хатаасаар тогтоосон эд анги нэгч байхгүй бөгөөд ямар нэгэн металл төмөрлөгийн зүйл ордгүй цөөхөн хөгжмийн зэмсгийн нэг юм. Морин хуур хөгжим бол иш, цар, ном гэсэн 3 хэсгээс бүтэх нэгэн цогц бөгөөд ишний дээд талд морины толгойн сэлбэр, хөглөгч чих, цар буюу долгион дамжуулан дуу гаргагч хайрцаг, ишний дээд талаас царны доод хэсэг хүртэл үргэлжлэх чавхтас буюу хялгас, иш царнаас хялгасыг хүндийрүүлэгч доод, дээд твэх буюу маарнууд, чавхцыг хөрөөдөгч нумаас бүрдэнэ. Морин хуурыг хэрхэн хийдэг вэ? Морин хуур урлах ажил мод сонголтоос эхэлнэ. Морин хуур болох модыг хид хідэн шалгуураар сонгоно. Уулын бэлгийн тэр тусмаа нар баг тусах сүүдэр талаас шигүү ширхэхтэй залуу мод сонгодог байна. Хуур хийхэд хамгийн тохиромжтой модонд хус, нарс, гацуур орно. Морин хуур хөгжмийг урлахад том, дунд, жижиг хэмжээтэй жирийн мужааны харуулуудаас эхлээд сэлбэрийн зарим нэгэн багжнууд эсвэл өөр хаанч харах боломжгүй зөвхөн морин хуур урлахад зориулан урлаач өөрөө хийсэн нарийн хийц ажиллагаатай тусгай багжнуудыг ашиглана. Хорооны нэг үений чинээ багж хүртэл байгаа шүү. Маш нарийн гормын дагуу зөв хатаасан модоор хамгийн түрүүнд морин хуурын толгойн хэсгийг хийнэ. Сонгосон модондоо зурж хайчилж бэлдсэн үлгэрээр хэлбэрийг гаргаж аавна. Ингээд нямбайлан матж сэлснээр морины толгойн сэлбэр бэлэн болно. Үүний дараа ишийн хийх бөгөөд
Хуур тоглох хүнийхээ онцлог тохируулан өргөн нарийн, урт богино мөн хэдий хэмжээний налуу байхыг тооцоолон хийдэг байна. Морин хуурыг хөглөгч болох чих хийх нүх гаргаж байна. Харин ишний дээд хэсгийн ард байрлах энэ нүхээр морин хуур бэлэн болсны дараа чавхцаа татах юм. Одоо туулан арьснаас гаргаж авсан цавууг 15 минутын турш 100 градуст тогтмол байлгаж бэлэн болгоно. Ингээд ишний нүүрэн хэсгийг сайтар халааж байж дахин нэгэн нүүр модыг нааж өгнө. Мэргэжлийн хүмүүс бол үүнийг грип наах гин. Морин хуурын чавхтас маш их хүчээр татаж байдаг болохоор иш модыг хэлбэрийн алдахаас хамгаалах зорилгоор ийхүү нэгтаршил сайтай бат бөх хатуу модыг зориуд наадаг байна. Ингээд олон жилийн эдэлгээ даахаар бат бөх болгохын тулд цавуудсан хэсгүүдээ сайтар бэхлэн тодорхой хугацаа өнгөрөөнө. Морин хуур модон цартай болсноос хойш Монголын олон арван хөгжим урлаачид энэхүү хөгжмийг мэргэжлийн болон нэг стандарттай болгохыг хичээсээр морин хуур урлах нэг хэм хэмжээг тогтоосон юм. Иш толгойн хэсэг нийтдээ 77 см орчим, тоглогдох ашигтай хэмжээ 44 см орчим байна. Одоо морин хуурын гайхамшигт хүүгийн ишгийг гаргах дууны хайрцаг буюу царыг хийж эхлэж байна. Дөрвөн ижил хавтанг хайрцаг хэлбэрт оруулан цавуудаж бэхлэнэ. Ингээд булан бүрт 2-2 см-ийн хэмжээтэй жижиг моднуудыг наах ба энэ нь царны хажуунуудыг хөдөлгөөнгүй барьж байхад зориулсан юм. Хэлбэр дүрсийг гажихаас сэргийлж хид хідэн савх моднуудаар тулна. Урлаач сонгосон модоор дөрвөн ижил хэмжээний хавтан хийх бөгөөд ширхгийн тааруулж 2-2 орно, нэг хавтан болгон наана. Харин үүнийг ив нийлүүлэх гэж ярьсаар иржээ. Магадгүй энэ нь морин хуур хөгжмөнд агуулгадж байдаг ардын олон бэлгэдлийн нэг байж ч болох юм. Харин нөгөө талаараа мөн л бат бөх байдал дуу дугралттай холбоотой. Харахад хэмжээгээр адилхан хоёр хавтангаа нэгийг ар, нөгөөг нь нүүр болгон харилцан адилгүйгээр хийнэ. Мөн морин хуур нэг бүрт дахин давтагдашгүй өөр өөрөөр хийгдэнэ. Нүүрэн хэсгийн хавтанд эмжих хэлбэрээр уйск хэмээх нарийн модыг шигтгэж наана. Бараг зүгээр л нэг зураас шиг харагдах энэ нарийн модыг ажил болгон ингэж шигтгэх нь ядсан гангараа огтхонч биш юм. Нүүрэн хэсгийн моднуудыг ширхэгийн дагуу цуурхаас хамгаалах чухал үүрэгтэй гэж хэний ч санаанд буухгүй үзье. Царны нүүр арыг хийхдээ тусгай зузаан хэмжигч багжаар хэмжихээс гадна урлаач өөрийн туршлага мэдрэмжээрээ аль хэсгийг нэмэргүүлж аль хэсгийг зузаан хിവэр нь орхихоо шийднэ. Ингэж тогтогших нь модыг хөглөж байгаа хэрэг. Мөн царны нүүрэнд дуу гаргах нүх хийх хэрэгтэй. Морин хуурын ширэн царыг модон цараар сольсон цагаас эхлэн дуу дууралт урагшаа гарч байх зориулалтаар ийм нүх гаргадаг болсон байна. Мөн нүүрний дотор талд дахин нэгэн өвөрмөц хэлбэрийн мод наана. Энэ нь чавхцаар дамжин доод твхэн дүгөх чичиргээг томсгож өгөх зориулалттай юм.
түүнчлэн нүүр модыг дотгошоо орохоос хамгаалах юм. Хажууг хооронд нь нааж нүүр араа нийлүүлэн баглаад цаар өөрийн гэсэн хэлбэр дүрсээ олно. Цавуудсан цараа сайтар бэхлэж 24 цагийн дараа угсаргаа хийх болно. Царны дээд хэсэг 20 см, доод хэсэг 28 см, өндөр нь 32 см. Ар үр талын хоорондох зай 10 см байхаар тогтжээ. Царанд иш суйрлуулахад зориулан нүх гаргаж байна. Одоо хэлбэр дүрсээ олсон бэлтцээ будаж янзлана. Будах лагтах нь үзмжээс гадна хамгаалах давхар үүрэгтэй. Бүгэлсэн царыг буруу будаж лагцснаас дуу баригдаж хүснээр дугарч өгөхгүй болох нь ч бий. Будаагүй байхад бага зэргийн цангинаж дугардгийг урлаач мөн л тооцоолон хийдэг байна. Чих бол морин хур хөгжмийн хөглөгч юм. Нэгтршил сайтай, өөрөөсөө өнгөтэй хар юм уу улаан дүүг модоор хийдэг байна. Одоо бэлэн болсон зарандаа хамгаас чухал дуу дамжуулах модыг тогтооно. Энэ жижигхэн мод цагны нүрэнд доод твх тогтоогдох хэсэгт чавцаар дамжин ирэх чичиргээг нүрнээс ар руу дамжуулах том үүрэгтэй юм. Ингээд ишинд тусгаалan бэлтгэсэн чихээ угсарна. Чавцыг дээд доод хэсгээр нь жижиг модоор тулах хэрэгтэй. Үүнийг твх гин. Твхийг мөн элдв чамын хийцээр хийж болох юм. Энэ л гэхэд монголчуудын дээдлдэг 4 хүчтний нэг арслангийн төрхтэй байгаа биз? Одоо хорвоо дэлхийг гайхшруулсан 2 чавцыг бэлтгэх ажил хүлээж байна. Морин хур хөгжмийг үнцэнтэй болгож байгаа мөн чанар нь гагцхүү хялгасан чавтас гэж мэрэгжилтэн судлаачид дүгнэдэг. Хэдийгээр харахад 2хан чавтас байгаа ч гэсэн үнэндээ нэг чавтас нь 100-аас 120 ширхэг адууны нарийн сүүлнээс бүрддэг байна. Морин хур хөгжмийн зэмсэг нь бүдүүн нарийн чавцтай бөгөөд монголчууд жилийн 365 хоногийг бэлэгдэж ийм тооны хялгасыг нарийн болон бүдүүн чавтас номонд хуваан уралдаг уламжлалтай. Хялгасаа багцалж давирхадж байна. Одоо бат бөх чанартай мяндсан утсыг 3-аар зүлжиж угсаа бэлдэх ба энэ нь ишинд хялгасыг сүглэхэд дүхмтэй болох юм. Урлаач бүр өөрийнхөө аргаар хялгасыг боловсруулах ба анхаарах зүйл нь хялгасыг гэмтээлгүйгээр цэвэрлэх явдал юм. Мөн дэвтэх ус нь хитрхи халуун байх юм бол сүүл агшиж мэднэ. Морин хурын 2 чавцс нь арга бэлгийг бэлэгдэж байдаг. Нарийн чавцс нь бэлэг хялгац буюу сайн гүний сүүлээр, бүдүүн чавцс нь арга хялгац буюу азарганы сүүлээр хийгддэг байна.
урлаж дуусаад дор хаяж 24 цаг огт оролдолгүй айлгана. Урлагчийн дараагийн урлах зүйл бол ном. Дэлхий дахинд хялгасыг хялгасаар хөрөөдөгч ганцхан хөгжмийн зэмсэг байдаг нь морин хуур хөгжим. Морин хуурын номын хүндэн хүртэл нарийн тогтсон жинтэй. Энэ бүх нарийн чимэглүүр ур ухаан шаардсан гар ажиллагааны эцэст сая нэг морин хуур хөгжим бэлэн болж байна. Одоо бол морин хуурын хосгүй 2 чавхцыг хөглөхөл үлдлээ. Тоглох хай тоглож байгаа хүнээсээ шалтгаалan харилцан адилгүй хөглөнө. Урлаач хүний ур ухаанаараа оруулсан хуураар хүний сэтгэлийг хөдөлгөн хөгжмдөх, амгалан хийгээд сэтгэл хөдлөхөн мөч.